Нийслэлийн засаг даргын хамгын газар. Нийслэлийн онцгой байдлын газар. Иргэн та газар хөдлөлтийн гамшигын үед өөрийн болон бусдын амьнасыг хэрхэн хамгаалахаа мэдэх үү? Монгол улс тэр дундаа хүн амын талаас илүү хувь төвлөрсөн Улаанбаатар хот газар хөдлөлтийн аюулаас хол бүс нутаг гэж иргэд андуурдаг. Гэвч тийм биш юм. 1905 онд Булнай нуруунд 350 км газарт том хагарал үүсгэсэн газар хөдлөлт болж байсан бол үүний дараа буюу 1957 онд 12 баалын хүчтэй газар хөдлөлт болж 800 км урт 40-60 км өргөн ангал үүсгэсэн байна. Улаанбаатар хот газар хөдлөлтийн идэвхтэй бүсэд оршдог бөгөөд нийслэл хотын ойролцоо, эмээлт, гүнжин хагарал зэрэг эртний газар хөдлөлтийн уул мөр бүхий 11 хагарал байдаг. 2014 оны 8 дугаар сарын байдлаар Монгол улсад 3.5 магнитудаас дээш 40 удаагийн газар хөдлөлт бүртгүүлжээ. Дээрх тоо баримт нь манай орон газар хөдлөлтийн гамшиг түүний хор уршигаас тийм ч хол биш гэдгийг нотлон харуулж байгаа бөгөөд гамшигын үед иргэн өөрийн болон бусдын аюулгүй байдлыг хангах мэдлэгтэй, мэдээлэлтэй байх зайлшгүй шаардлагатай юм. 2011 оны 11 сарын 30-ны өдөр баталсан Монгол улсын засгийн газрын 339, 340-р тогтоолоор гамшигын аюулыг зарлан мэдээлэх, гамшигын үеийн дайжилгаа, нүүлгэн шилжүүлэх үйл ажиллагааг зохицуулсан хууль эрх зүйн орчин тодорхой болгосон юм. Өнөөдрийн байдлаар нийслэлийн бүх дүүрэгт зарлан мэдээлэх цамхгийг байрлуулад байгаа бөгөөд тухайлбал Баянгол дүүргийн 2, 4, 5, 13, 19, 11-р хороонд, Сүхбаатар дүүргийн 1, 5, 7, 14, 17, 18-р хорооны нутаг дэвсгэрт гэх мэт нийтдээ 60 цагт байрлаж байна. Мөн болзошгүй аюул гамшигын үед шаардлагатай төр хорогдох бай 9, төр цугларах талбай 58, нүүлгэн шилжүүлэх 12 байршил зэрэг нь нийслэлийн 9 дүүрэгт байрладаг юм. Аливаа гамшигын үед дууд тохио болон мэдээллийг иргэдэд өгснөөр байгалийн онц аюултай гамшигын хохирлоос урьдчилан сэргийлэх, хохирол багтай даван тулахад чухал ажил бүтэлтэй юм а. Зарлан мэдээлэх дууд цамхаг нь хүн ам олноор суурьшсан бүсэд 1.7 км-ийн радиуст сонсогддог бол хүн ам сэрэг суурьшсан бүсэд 2.5 км-ийн радиуст сонсогдно. Нийслэлийн засаг даргын хамгын газар онцгой байдлын ерөнхий газраас жил бүрийн 3 дугаар сарын 4 дахь 7 хоногийн пүрэв гарагт улс орон даяар зарлан мэдээлэх дууд тохиог ажиллуулж гамшигын аюулын тухай зарлан мэдээллийн дадлага сургалт хийж иргэдэд энэ талаарх мэдээллийг өгдөг юм. Газар хөдлөлтийн гамшигын талаарх зарлан мэдээллийн тохиол дугуйц иргэн та айд сандралгүйгээр нууг, суу, хүлээ гэсэн зарчмыг баримтлан тухайн оршин суугаа гэр орон сууцаа хэрвээ ажлынхаа талбар дээр байгаа бол та ажлын байраа орхиж аюулгүй зай талбайд гарах учиртай байдаг. Зарлан мэдээллийн тохиол дуурсан эхний тохиолдолд та бат бөх ширээн доогуур хүзүү болон толгоогоо хамгаалсан хэлбэртэйгээр орж нуугдах буюу даацын ханны дагуу зогсгон таны амьнас эрүүл мэндэд халгүй гэдгийг хэлэх байна. Та аюулгүй зай талбайд гарахаар тухайн объектыг орхин гарахдаа гүйхгүй, эргэж буцахгүй, дүлхэхгүй, орилж хашгирахгүй байх гэсэн дүрмийг чанд захин баримтлалж дараагийн аюулгүй зай талбайд гарах учиртай байдаг. Газар хөдлөлтийн гамшигын зарлан мэдээллийн тохио явсан тохиолдолд иргэн танд хамгийн аюултай байрлалууд бол цонх, за мөн даацын бус хан, шилэн хийцтэй орчин зэрэг нь танд туйлын аюултай байхыг анхааруулж байна. Иргэн та аюулгүй зай талбайд гарч ирснийхаа дараа өөрийнхөө эсэн мэнд байгаа талаарх бүртгэлийг тухайн аюулгүй зай талбай дээр бүртгэл явуулж байгаа албан тушаалтанд заавал тэмдэглүүлж бүртгүүлсэн байх учиртай байдаг. Таны талаарх бүртгэл аюулгүй зай талбайд бүртгэгдэж байгаа тухайн бүртгэлд ороогүй тохиолдолд таныг нуранганд өртсөн байна гэж үзэн аврах анги, аврах бүлгийн маань алба хаагч нар эрен хайх аврах үйл ажиллагааг явуулдаг байгаа. Тэгэхээр иргэн танаас бусдын өмнөөс бас шалтгаална гэдгийг хэлхэн зүйтэй болов. Газар хөдлөлтийн гамшигын тухай зарлан мэдээллийн тохиогоор ажиллах засгийн газрын 339 дугаар тогтоол нүүлгэн шилжүүлэх тухай
340 дугаар тогтоолын хүрээнд хийгдэж байгаа энэхүү сургуулилтанд иргэд та бүдгийг төвтэй оролцохыг нийслэлийн онцгой байдлын газраас уриалж байна. Гамшигын аюулын тухай зарлан мэдээллийн дадлаг сургалтанд иргэд идэвхтэй оролцсноор хоромхон зурд учрж болох гамшигын аюулаас урьдчилан сэргийлэх, өөрийн болон бусдын амнаас эрүүл мэнд, эд хөрөнгийг аврагын хамгаалах олон чухал ажил хөдөлгөөн юм а. Эрсдэлгүй Улаанбаатарын төлөө хамтдаа нийслэлийн засаг даргын хамгын газар. Нийслэлийн онцгой байдлын газар.